Сарын хэрнээ иржгүй байдлаа яана. Нэг буйдасаад нэг цаасаар ярьчихэд яана. Цаасан дээр хозоод жоохон цус үзэгдэж их шиг тиймэрхүү байдал одоо дандаа байгаад идэг. Тийм өнгөтэй улсууд ясаар наашаа анхаарлаа хандуулаарай. Учир нь яана, сарын хэр иржгүй байдлаа бас жоохон цус үзэгдээд идэг. Тиймэрхүү байдлыг одоо яасан ч умдгаалж болохгүй гэсэн үг. Учир нь заримдаа яана, хүний өнгөтэй хүн яана, савны хүзүүний амсрын омоо өвчний анхны хугацаандаас яана, жоохон тиймэрхүү цус үзэгдэх байдлаас илэрдэг. Эсвэл яана, тэр савны хүзүүний амсрын шалгуур их хүнд насны үесүүд бас жоохон цус гарах үзэгдлээс гардаг. Тэгэхээр өрөвсөл нь ирэх юм уу? Эсвэл яана, битгэхээс болоод бас жоохон тиймэрхүү одоо цус гарах үзэгдлээс гардаг. Юу ч болсон яана, энэ цус гарах одоо өнгийн өрөнд ердөө одоо сарын хэрнээ иржгүй байдлаа жоохон цус үзэгдэг тиймэрхүү одоо байдлыг бол яасан ч умдгаалж болохгүй гэсэн үг. Хэрвээ умдгаалаад байгаад ивэл одоо хожим аль нэг өдөр яана, одоо хүнд өвчин болох юм уу, одоо би муу өвчин болж ховрохоос одоо сэргийлэх хэрэгтэй та. Тэгэхээр яана, миний 10 жил борлуулж ирсэн өн ом яваад дараагийн хэрэглээрэй. Учир нь яана, өнийг хэрэглээ сайн болсон улсууд бол олон байна. Одоо би бас нэг одоо иймэрхүү одоо дандаа цус үзэгдээд идэг тийм хүн хэрэглээ сайн болсон хүний хуваалцлагыг танд сонсгож өгье. Танд өртгөн засаж бол одоо өдгийн муу өвчин болохгүй шүү дээ. За, сайн байцгаана уу, өдрийн мэнд хүргэе. Би тэр хүн тэр өмнө хиндэт нэг хэрэглээд одоо 2 сар бараг тасалдахгүй хэрэглээд юу шүү дээ. Бараг тэгвэл миний. Тэгээд түүжийнхөө доошоо уйлаасах татмал бандаг гэн. Бизэсад би ярьчихад тийм гэрхүү байна. Энэний хурж тийм байдаг байж. Одоо нэг бие засаад нэг цаасаар ярьчихад л жоохон улаан үзэгдэнэ. Одоо бараг ерөнхийдөө одоо нэг сар дотор бараг нэлээд олон өдөр тэгж үзэгддэг байж. Тэгээд надаас одоо өний нэг заслагын хугацаанд хий ав зараад тэр үед бас одоо өний тэр үед надад одоо хариу хэлж хөрөндөө бол одоо бараг нэг сар бараг бараг 20 хоногын тиймэрхүү илэрлэг гардаг. Тэгээд бараг өнийгөө хэрэглэх тийм өдөр нь цөөхөн болоод ирсэн үг. Учир нь надад жоохон цус үзэгдэхэд одоо зархад бас ямар юм тийм ба, одоо цус гарахгүй өрөнд нь зарыг ихээр цус гарахгүй өдөр нь жоохон цөөхөн болоод ирсэн. Тиймэрхүү байдалтай байжсэн. Гөөч өнийг хэрэглэсээр ярьтлаа. Үнэ үнээр одоо тийм цус гарах үзэгдэл одоо нэгт байхаа болёо гэдэг хариу мэдүүлж ярьж байна. Тэгэхээр иймэрхүү байдалтай улсууд яана, өний ав зараарэ. Тэгээд өнийг одоо алгах санаатай улсууд ясаар байна. 1 3 7 5 4 тэг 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 5 3 тэг. Өнийг бол би 10 жил борлуулах хийж байна. 10 жил дотор одоо надад бол одоо янзын өвчнөтийн хүн өнийг хэрэглэж өнгөрчээ. Янзын өвчнөтийн хүн бүр сайн болж өнгөрөө.